Ольх газраас гялалцсан цас түндөр хайр хнууд, өх тэнгэр цэлэмсэн хөдөө хээр цайдмууд, хөлийн бараа харагдсан ноён шувах сэрдүүд, хүний сэтгэл тэнийсэн үүдэн амьсгалд талууд, хан гай говийн хооронд халах хэм үүдэн нутаг, хар багнаснаас хөндлөн гулдэг сан нутаг, гөрөөс саратан авалсан үрд үрчилүүд, хүлэг морь дуралдсан хүндий сайхан холой нүүд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Дэлгэр тэн үүдэг та нүүдэлэн амьдрах Монгол түмнийг хамарсан үндэсний хамгийн өргөн сүлжээ MobiCom.